Өмнөх үг. Татвар төлөгчдийн мөнгөөр төр олон нийтэд хамааралтай бараа үйлчлэгийг авахдаа тендер зарлаж хамгийн сайн гүйцэтгэн гэсэн нэгийг нь сонгодог. Олон аж ахуй нэгжээс нэгийг нь сонгох ажлыг тухайн орон нутгийн засаг даргын тамгын газрын даргын тушаалаар байгуулсан үнэлгээний хороог үүсгэнэ. Харин шалгаруулалт шударга байж чадаж байгаа эсхээс шалтгаалan иргэд олон нийт төрөөс авах үйлчилгээний чанар хамаарна. 2022 оны 1-р улирлын байдлаар 9826 тендер зарласан. 274 гомдол ирүүлсэн. 2022 оны 5-р сарын байдлаар 13697 тендер зарласан. Энэ хиний хамааралтай байдгийг. Магадгүй 10% авдаг юм уу үгүй юм уу? Одоо яагаад өөрийнхөө хүнийг тавина гэдгийг. Мөнгөн дээр өөрийнхөө хүнийг тавьж байгаа маа гэж тайлбарладаг. Хувийн компанийнхаа төлөө тендерийн сонгон шалгаруулалтанд орж бас эрх ашиг сонирхлын зөрчилд холбогддог гэж. Ийм одоо ашиг сонирхлын зөрчил гаргаж оролцдог болж их юм бол төрийн албаагч нэрийн цаана авилгачид бүлэглэж одоо энэ тендер иддэг. За улсын хэмжээнд ийхүү зарлагдж байгаа олон тендерүүдээс онцлоод Эрдэнэт хотод зарласан нэг тендерийг онцолж та бүхэндээ асуудлыг хүргэе гэж бодож байна. Өөрөөр хэлбэл энэ жишээн дээрээс тухайлаад улсын хэмжээнд зарлагдж байгаа олон тооны тендерүүд хин нэгэн давуу байдал олохгүйгээр шударга сонгон шалгаруулж чаддгүй гэсэн асуултын хариултыг бид эндээс ирэх юм. – 2022 оны 1-р сарын 28. Орхон аймгийн засаг даргын тамгын газар нийтийн тээврийн үйлчилгээнд автобус худалдан авах, парк шинжилэлт хийх тухай тендер зарлажээ. Улмаар Hyundai Motors Монгол хувьцаат компани болон Батсер хувьцаат компани оролцсон. За энэ бол Эрдэнэтийн одоо нийтийн тээврийн үйлчилгээнд явж байгаа 38 автобусны нэг юм. За одоогоор албаны хүмүүсийн өгсөн мэдээллээр 17 орчим автобус нь бол 12-оос дээш жил явсан учраас шаардлага хангахгүй гэж үзээд 12 автобусыг тендер сонгон шалгаруулж авахар болсон байна. За харин тендерийг хэрхэн яаж сонгон шалгаруулж байгаа нь анхаарал татж байна. Тендерийн төсөв төртөг 2 тэрбум 280 сая төгрөг. Худалдан авах автобусны тоо 12. Санхүүжилтийн их усүр 2022 оны аймгийн орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар санхүүжигдэнэ. Уг тендерт ашиг сонирхлын зөрчил орсон гэж харагдгүйц хэд хэдэн зүйл байна. 1. Уг тендерийн шалгуур үзүүлэлтийн 18-ын 6-гийн 4 дахь хэсэгт 2020-2021 онуудын аль нэг жилд доод тал нь нэг удаа батлагдсан төсөв төртгийн 50%-аас багагүй үнийн дүнтэй ижил төрлийн барааг нийлүүлсэн туршлагатай байна. Ижил төстэй ажилд тухайн бараа болон түүнтэй дүүцхүүс бараа нийлүүлсэн туршлагыг тооцно гэсэн байна. Энэ шалгуурын хүрээнд Батсер Орос улсад үйлдвэрлэсэн 11 ширхэг газель нэгт судлын автобус хүлээлтсэн актыг тендерийн материалдаа хавсаргасан ч эдгээр автобусны арлын дугаарыг хилээр орж ирсэн хэсгийг шалгаж үзэхэд Монгол улсын хилээр импортлсон талаарх мэдээлэл байхгүй байлаа. Үүнийг ч холбогдох байгууллага нь баталж байна. Төрийн тендерт огт импортлоогүй байж болцсошгүй автобусыг импортлсон мэт материалыг бүрдүүлсэн Батсер компани захирал Бат Эрдэнэс энэ талаар тодруулахад ийм бол яг тэдний тендерт авах гараа үүсгэх болгоно бодлоо тийм. Гэхдээ ямар тендерт юу хийж байгаа, яаж байгаа манифесташн үлдээ гэхгүй шүү дээ. Батсер компани тендерийн асуудлыг хариуцдаг гэх инхцээ гэдэг эмэгтэйтэй захирлынх нь хэлснээр очиж уулзах хүсэлтэд илэрхийлсэн ч дараах хариуг өгсөн. Ажилтны холбоотой асуудлаа бид нар төрийн байгууллага холбоотой тендер төрийн байгууллагатай барьсан. Телевиз жилтэй энэ мэттэй харахгүй шүү. Захиралтай ч өгчдөр яриад тэгээд болно гэж танаас яриа авч байгаа шүү дээ. Миний зүгээс бол одоо болохгүй гэж шийдээ да. Тэр хоёлоо урт хурц ажиллаад байвал яг. Тендерт оролцохдоо худал мэдээлэл бүрдүүлж оролцсон байж болзошгүй энэ компани мэдээллийг тендерийн үнэлгээний хорооныхон нягтлах үүрэгтэй. энэ үнэлгээний орооны ажиллах журмыг 2021 оны 103 дугаар тушаалаар сангийн сайдын тушаалаар батсан журмаа зохицуулж байгаа. Энэ журмын дагуу бол үнэлгээний орооны гишүүн
одоо 2-3 зүйлийг үзэх хэрэгтэй. Нэгдүгээрт нь бол ирүүлж байгаа материал бүрдэл хангасан байна уу юу? Хоёрдугаарт нь ирүүлсэн материал нь одоо үнэн зөв байна уу, шаардлага хангаж байна уу гэдгийг нягтлах үүрэгтэй. Энэ одоо үүргээ хэрэгжүүлэх үүднээс одоо холбогдох төрийн байгууллагаас лавлага авах юм эрх нь байгаа шүү дээ. Жишээлх юм бол одоо эргэлзээтэй санагдах юм бол гайлын байгууллагаас эсвэл одоо автоэрийн үндэсний төвөөс улсын бүртгэлийн газраас албан бичиг бичээл одоо энэ баримт яг үнэн үү эсвэл хуурамч уу гэдгийг шалгаж тогтоох юм болцоо байгаа. Гэвч төр ард түмнийг төлөөлөн тендрийг шалгаруулсан үнэлгээний хорооны гишүүд худал байж болцошгүй мэдээллийг нягтлан илрүүлэх нь битгий хэл ялуулжээ. Тендрийн материалд хавсрахсан автобусны арлын дугаарыг баримт эсвэл автобокс цэгэмээс хялбархан шүүгээд харах боломжтой ч тэд энэ нь бидний үүрэг бишээ гэсэн тайлбар хэлж байна. Иймээс бид энэ шалгаруулалттай холбоотойгоор тендрийн үнэлгээний хорооны нарийн бичгийн дарга Батнагтаас хариу ирлээ. Хуурамч үгүй гэдгийг одоо өөр тусдаа байгуулвал тогтоох баг. Бид нар бол ирсэн бичиг баримтын хүрээнд л үнэлгээ хийж байгаа гэсэн үг. Тий. Тэр үнэн эсгийг шалгаж нотолдоггүй гэсэн үг байна. Одоо бүгд л акт протоколтой ирүүлж байгаа шүү дээ. Акт нь байж гэн. Зүгээр гайлаар орж ирсэн бичиг баримт холбогдох бичиг баримтыг бол бид нар тендерийн бичиг баримтанд заагаагүй, шаардаагүй учраас тэргүй угаасаа дистрибьютор компаниуд учраас ямар нэгэн байдлаар оруулж ирж таарна л гэж гайлаар Монгол хэлээр оруулж ирж таарна гэж ойлгож байгаа шээ. Дараагийн шалгалт яах юм бэ? Бид нар энэ ордон ирж байгаа компаниудын хийгдэж байгаа гэрээ хэлцлүүд нь үний юм уу? Эсвэл ажлаа хүлээлгэж өгөөгүй мөртлөө өгцсөн гэдгээр баримт үйлдэж байгаа юм гэдгийг шалгах боломж байхгүй шүү дээ. Шалгаруулахдаа одоо хайхрамжгүй шалгаруулсан бол тэр хүмүүс бас л одоо хариуцлагын асуудал яригдах хэрэгтэй. Энийг бол одоо шалгаруултаас хойш асуудал дээр бол сангийн яам хариуцдаг. Гаргасан гомдлын дагуу 5 хоногийн дотор сангийн яам одоо хариу өгөөд шалгаад энэ дээр хариу өгөөд тэр тендрийг нь одоо хүчингү болгоод дахин зарлах юм уу? Энийг цуслах одоо эрх хэмжээ байгаа сангийн яамд. Манайх бол шалгаруулахаас өмнө тендрийн нээлтээс өмнөх хугацаанд өрсөлдөөний хязгаарласан хэсэг бичиг баримтаа боловсруулахдаа ямар нэгэн давуу байдал олгоогүй хэсэгтэр бол хяналт тавьдаг. Нэр төдий баримт бүрдүүлж худад мэдээллийг үнэлгээний хороонд хүргүүлсэн нь үнэлгээний хороо ийм материал ирүүлсэн аж ахуйн нэгжийг харсан ч хараагүй мэт байгаа энэ байдал нь эргээд хуулийн хариуцлагатай. Хуулийн зохицуулалт байгаа. Хуулийн дээр бол одоо худалдаа авах ажиллагаанд оролцож байгаа аж ахуйн нэгж хуулийн этгээд нь хууль зөрчсөн тогтоогдсон бол гэж байгаа. Тэгэхээр нэг нь бол шүүхээр нөгөөх нь эрх бүхий байгуулгын одоо албан тушаалтнаар. Тэгэхээр одоо өөрөө чи ярьж байгаа жишээн дээр одоо хуурамч бичиг баримт бүрдүүлсэн гэдэг нь тогтоогдсон бол дараагийн удаагийн тендерт оролцуулахгүй байх болцоо байгаа. Энэ бол 3 жилийн хугацаанд тухайн компанийг оролцуулахгүй байж болно шүү дээ. Тэгэхээр яг манай төрийнхэн л одоо ажиллаа дутуу хийсэн гэсэн үг. Хоёрдугаарт нь ихлээр энэ хуурамч бичиг баримттай холбоотой хэн ямар хариуцлага хүлээх вэ гэхээр үнэлгээний хорооны гишүүд бол энийг одоо дутуу харсан харж амжаагүй бол энэ төрийн албаны тухай хууль зааснаар одоо хариуцлага хүлээн. Аж ахуйн нэгж байгууллагууд нь одоо илүү одоо хүнд шийтгэл хүлээн штэ. Бичиг баримт хуурамчаар бүрдүүлсэн гэдэг чинь бол эрүүгийн хууль заасан заллах гэмтэргийн шин чанартай үйлдэл. За хэрвээ энэ асуудал тогтоогдсон юм уу? Эсвэл энэ өмнө тохиолдсон асуудлууд л да. Өмнө байгаа бэлэн кейсүүд олон байдаг учраас би үрж хэлээд байгаа. Энэ тохиолдолд бол тухайн байгууллагын улсын тендерт орох бүх шатны тендерт орох эрхийг 3 жил хүртэлх хугацаагаар хасдаг. Тэгэхээр өөрөө чи хэлээд байгаа тэр гайлын одоо бүрдүүлэлттэй хуурамчаар хийсэн тэр ийм тохиолдлууд бол бүгдээрээ эрүүгийн хариуцлагатай. Энэ хариуцлагаас бол болтох зогдох ямар ч боломж байхгүй. Тэрийг нь одоо нээлттэй мэдээлэл буюу автобокс цэгийн смарт карт цэгийн хараад үзэхэд л илт байхгүй. Монгол Улсын хэлээр орж ирж байгаа Монгол Улсад бүртгэлгүй ийм автомашинууд байгаа байхгүй. Тэгэхээр үнэлгээний хороо бол зүгээр наацхийн нийтэд ил тод мэдээлэл, нээлттэй мэдээллийг тийм шалгах тийм үйлдэл гаргахгүй л гэсэн үг л тийм. Мэдлэггүй мэдээлэл өгөх гэрцэл эсвэл түл гаргаж хэлж байна. Ер нь яг хуулиндаа яг үнэлгээний хороо маань нэрвүүлж байгаа компаниудын бичиг баримтыг шалгах үүрэгтэй юм тийм үү? Тийм шалгах л үүрэгтэй. Нэг гэхдээ ийм хариуцлагагүй гэж хэлж болохоор ийм бичиг баримт ирүүлсэн компани дараагийн шатныхаа тендерт оролцох ийм боломж нь хязгаарлагддаг тогтолцоо манад байдаг юм уу л гэж асуув. Манайд бол байхгүй шүү дээ. Цагдаагаар хуулиар шүүхээр тогтоогдоогүй бол бид нар тэрний дараа чадахгүй. Сангийн яам дээр их үг нь байна. Тендерийн шалгуур үзэлтээс хасмаар юм шүү. Та нар шалгаж үзтгүүл юм бол
шалгалт байгуулсан. Үгүй энэ чи нэг зүйл ахын дөө. 2021 оны тэгвэл барыг өмнө нь ерөөсөө өршөлттэй байх ёстой үлдэр гэсэн шалгалт. Энэ араа нэг л зүйл ахын дөө. Нэг л зүйл. Тэр компани захирал гарын үсэг зураад ирүүлсэн материал ба штэ. Энэ компани тамгатай тийм үү? Энийг худал үнэн эсхийг одоо мэрэгжлийн даатайгээ цагдаа те энэ байгууллага тогтоод. 2. Монгол улсын сангийн яам 2022 оны 3 дугаар сарын 29. Тендерт ялсан Батцээр хувьцаат компанийн импортлсон гэх 11 автобусны арлын дугаар бүртгэлгүй тул тендерийг хүчингү болгон шийдвэрлэж байна. Ийм шийдвэр гарсны дараа Орхон аймгийн засаг даргын тамгын газраас байгуулсан үнэлгээний хороо Батцээр компанийг хуулийн байгууллагад мэдэгдэх бус дахин тендерт оролцож ялах боломжийг бүрдүүлж өгсөн нь хардалт төрүүлж байгааг их сурвалжууд хэллээ. Нийтийн тээврийн автобус авах тендерийн эхний удаагийн урилгад 18-6-гийн 4 2020-2021 онуудын аль нэг жилд доод тал нь нэг удаа батлагдсан төсөв төртгийн 50%-аас багагүй үнийн дүнтэй ижил төрлийн барааг нийлүүлсэн туршлагатай байна. Ижил төстэй ажилд тухайн бараа болон түүнтэй дүүцхүүс бараа нийлүүлсэн туршлагыг тооцно гэж тусгасан. 2020-2021 онуудад батлагдсан төсөв төртгийн 50%-аас багагүй үнийн дүнтэй ижил төрлийн барааг нийлүүлсэн гэрээт ажлууд хийж гүйцэтгсэн туршлагатай байна. Ижил төстэй ажилд бүх төрлийн машин механизмуудыг гэрээт борлуулагчийн эрхийн дагуу улсад импортоор оруулж нийлүүлсэн туршлагыг тооцно гэж өөрчилсөн нь анхаарал татаж байна. Харин тендерийн үнэлгээний хорооных нь нэг талд үйлчилсэн гэж хардагдах нөхцөл байдал үүсгэсэн энэ өөрчлөлтийн талаар дараах тайлбарыг хэллээ. Үр ашигтай, үргэлжлэмжтэй болох арга хэмжээ авах ёстой. Тэгэхээр дараагийн 2 дахь удаа зарлагдсан тендер дээр энэ хаалганы орц хосны тоог маш тодорхой байх ёстой гэдгээр тэр стандарт юмнуудыг тавьж өгсөн. Эмнэс стандартын тавиараа бичих зочин байна. За энэ Монгол улсад нийтлэгдэж байгаа нийтийн тээврийн хэрэгслийн МНС 4598/2020 гэсэн одоо стандарт. За энэ стандартын дагуу стандартыг хангасан тээврийн хэрэгсэл байна гэдгийг тодорхой болгож өгч байгаа. Хоёрдугаар таны хэлсэн тэр автобус энэ дээр бол одоо гаднаас импортлж байгаа автобус болон бусад тээврийн хэрэгсэл машин механизмууд гэдэг Өөрчлөлт юм. зааж өгч байгаа. Тэгж тодорхойлж. Яагаад гэвэл одоо би санаж ил байна л да. Зүгээр одоо Hyundai Motors компанийн хувьд ч ялгаагүй. Яг автобус нийлүүлсэн гэрээ хэлцэл тендерүүд нь дутмаг байсан. Тэгэхээр одоо энэ тендер бас амжилтгүй болох юм. Тийм учраас бид нар ийм хатуу шаардлагууд яг ингээд автобус гэж зааж өгөх юм бол байхгүй болох юм уу? Амжилтгүй болоод ах юм уу чинь гэдэг нөхцөл байдлууд яригдчих. Нэг юм зүйл анхаарал татварлаа. Энэ дээр автобус гэж зарлаад 2 компаниас нэг шалгаруулсан хэрнээ одоо нэг компани ялагч компани энэ яг энэ шалгуур Ялагч компани одоо байхгүй байгаа шүү дээ. яг өмнө нь ялсан компани энэ заалтаас болоод тендер цуцлагдсан шүү дээ ер нь л гэтэл одоо яг энэ заалтан дээр автобус болон тээврийн хэрэгсэл гэдээ оруулаад ирж байгаа ашиг сонирхлын зөрчилтэй харагдаад байгаа байхгүй. Үгүй. Тэгж ойлгож болохгүй. Тэгж ойлгож би сая хэллээ шүү дээ. Гэхдээ одоо ингээд 2 дахь дээр бол юм өөрчлөлт. Өөрөөр хэлбэл нөгөө зөрчилтэй мэдээлэл ирүүлсэн компанид ямар нэгэн байдлаар хариуцлага тооцоолгүйгээр харин тэдгэрт ашигтай байж болох заалтыг оруулсан нь л үгүй. Тэр компани оролцох эрхийг бид нар бас хязгаарлаж болохгүй. Одоогийн байдлаар өнөөдөр байгаа нөхцөл байдлаар бол дахиад оролцох боломж нь байж болно шүү дээ. Танаас юу Hyundai Automotive ч оролцсон боломжтой. Бүгд нээлттэй байж. Энэ дээр одоо харин автобус болон бусад машин механизм явж байгаа байхгүй. Тэдний энэ үйлдэл орон нутгийн хөндлөнгийн ажиглагч болон төрийн ил тод байдалд хөндлөнгийн хяналт хийдэг гэдгээрээ цахим орчинд танигдсан иргэн цогтгөрөл нарын хувьд дараах хардталтыг төрүүлж байна. Бидний бол одоо энэ бол хардж байгаа өнцөг гэдгээ бас хэлчихье те. Тухайн одоо аж ахуйн нэгжид зориулаад тухайн нөгөө тендерийнх нь шалгаруултанд нийцгүйсэн заалтыг одоо өөрчилсөн байна гэж хараад байгаа тийм. Энэ заалтыг өрсөлдсөн компаниуд хангаж чадахгүй учраас энийг сулруулсан байна гэж бид нэр тухайн тендерийн материалыг одоо бас авч судалж байгаа. Тэр үедээ бол харсан. Энэ нь бол бас төр өөрөө энэ
тендерийг бас шудраг зөв явуулах тал дээр бол их хэрэгэлзээ төрүүлж за бидний одоо энэ харж байгаа энэ байр суурин дээр бол ийм хард төрүүлэхээр ийм юу орсон байлээ. Шалгаруулалтын нэг заалт одоо өөрчилсөн. За яг энэ тохиолдолд бол наа чинь бол 100% шууд авилгын хэрэг болно. Энэ дээр бол ямар ч хэрэгэлзээ байхгүй. За тухайн байгууллагад одоо жишээ нь сангийн яамнаас за энэ тендерийн одоо тавигдж байгаа техникийн нөхцөлөө өөрчилгээд ингээд эсвэл одоо техникийн нөхцөл дээрээ дахин боловсруулалт хий гэдэг одоо жишээ нь иймэрхүү үүрэг даалгавар өгөөд одоо наад тендер ч бол зарлагдсан байна. Дахиад зарлагдсан байна. За энэ бол маш түгээмэл болдог үйл явдал. За тэгэнгүүт манай одоо энэ тендерийн комиссууд одоо хаа сайгүй энэ төрийн бол орон нутгийн өмчөөр бараа ажил үйлчлэгээ худалдаж авч байгаа байгууллагууд дээр тендерийн комиссууд байгуулагддаг. За энэ одоо комиссууд өгсөн хувилдах замаар техникийн нөхцөл дээр бус давуу байдал олох ийм тохиолдлууд гардаг юм аа. За энэ тохиолдолд бол би бол шууд зөвлөхөд мөн өрсөлдөж байгаа болон мөн тендер шалгаруулах комиссд орж байгаа нийт хүмүүст бол анхааруулж хэлмээр. Авилгын эсрэг хуулийг уншаа хоригдсан 7 заалт байгаа. За энэ хоригдсан 7 заалтан дээр бусдад давуу байдал олгох тэгш ус өрсөлдөөн одоо бий болгох энэ бол бүгдээрээ эрүүгийн хариуцлага хүлээдэг авилгын хууль ба авилгын хуульд ингээд заагдсан байж байгаа. Энэ дээр бол ер нь хэд хэдэн тохиолдол гарсан байдгийг. Яагаад тэгэхээр тэр тусмаа одоо орон нутагт тийм ээ. Орон нутагт тендер зарлахтаа одоо нэг бараа ажил үйлчлэгийг үзүүлэх цөөхөн 2 3 компани л байгаа шүү дээ. Тэгэхээр тэрнээс айл нэгийг нь сонгон шалгаруулъя гэвэл анх тавих шаардлага шалгаруулъя гэдэг компанитай илүү давуу байдлаар гаргаж тавьдаг. Жишээлх юм бол одоо 10-аас дээш жил үйл ажиллагаа явуулсан гэдэг юм уу те. Тэгэхээр нэг л компани байх шүү дээ. Нөгөө хоёр нь тэр эхний компаниас цөөхөн жил ажилласан боловч илүү сайн үйлчлэгээ үзүүлдэг. 10-аас дээш жил ажилласан энэ чиглэлээр одоо 50-аас доошгүй ажилтнтай байх ч гэдэг юм уу те. Иймэрхүү одоо ийм шалгууруудыг бүр анханаас нь шалгуурт одоо тендерийн материал заачих юм бол нөгөө компани нь бол илүү оноо шалгадана л гэсэн үг. 3. Орхон аймагт худалдан авах автобусыг хэрэглэгч нь орон нутаг дэх авто тээврийн төв. Тэд ямар автобус авах хүсэлтэй байгаа саналаа орон нутгийн удирдлагад хүргүүлсний дагуу тендерийн үнэлгээний хороо шалгууртаа тусгана. Тэгээ манайхаас өөр ашиглалтын үг нь бол гаргаж өгсөн байна. Тэгээ ерөнхийдөө манай тавьсан шаардлага бол бүгд нэм Солонгос улсад үйлдвэрсэн 18-аас 19 үний судалтай. Тэгээ орж гарах 2 хаалгатай ийм автобусыг бол паркт ашигладаг шинжилгээр бол захиалга болох гэсэн байна. За одоо ирүүлсэн энэ бусад шалгуур үзүүл тэдний хүссэн шалгуур үзүүл таана очиж наа чи ямар хэн гэдэг хүн бэ? За хамгийн газар захиалагчийн хувьд шалгуур үзүүлэлтийг л одоо боловсруулсан энэ байгууллагуудаас саналыг аваад нэгтгэн боловсруулж байгаа. Эдний энэ хүсэж байгаа одоо юу гэдэг янз бүрийн мэдээж хүмүүсээс маш олон санаа гарна шүү дээ. Энэ бол олонхын саналаараа олоолаа ярилцж чад эцсийн бүлэгт за энэ байж ээж үнэндээ тохирох юм байна. Энэ байж ээж нийлүүлж байгаа компанич боломжтой байх юм байна. Тийм ээ? Бид нар ч ашигтай байх юм байна. Чанартай байх юм байна. Энэ үзүүлэлтийг гаргаж байгаа. Харин одоо эхний удаа зарласан тендер чалгарсан компани болон ялагдсан аж ахуйн нэгжийн санал болгосон бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Үнийн зөрүү болон үйлдвэрлэлийн ялгаа. Hyundai Motors Монгол компани County маркийн автобусыг тус тендер санал болгосон. Энэхүү автобус нь бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэгдсэн. Нийтдээ 12 ширхэг автобусыг нийлүүлнэ. Нэг автобусны төсөв өртгөн 172 сая төгрөг бол тухайн тендерт 189 сая төгрөгөөр үнэлэн орсон байдаг. Ийхүү 12 автобусны нийт дүн нөөтгүй дүнгээрээ 2 тэрбум 68 сая төгрөг бол нийт нөөтийн дүнгээрээ 2 тэрбум 275 сая төгрөг болж байгаа юм. Нэгж дүнгээс олох ашиг нь 17 сая төгрөг бол нөөт болон бусад татврын хураамжид 206 сая төгрөгийг төлөх юм. Харин Батцер компанийн хувьд тухайн тендерт GAZ-City A68 R52 маркийн автобусыг санал болгосон. Энэхүү автобус нь Оросын албаны улсад үйлдвэрлэгдсэн. Нийтдээ 12 ширхэг автобусыг нийлүүлнэ. Нэг автобусны төсөв өртгөн 65 сая төгрөг бол тухайн тендерт 185 сая төгрөгөөр үнэлэн орсон байдаг. 12 автобусны нийт өртгөн 2 тэрбум 227 сая төгрөг бол нэг автобуснаас олох ашиг нь 120 сая төгрөг юм. Ийхүү тус тендерт оролцсон эдгээр 2 компаниас хамгийн бага үнийн дүн гэрэлсэн буюу 2 тэрбум 227 сая төгрөгийг ирүүлсэн гэдгээр Батцер компани тухайн үед тус тендерт шалгарсан юм а. Тендерт
оролцогч аж ахуй нэгжүүд аль аль нь нэг хаалгатай автобус санал болгосон. Харин Батцээр компанийг шалгаруулсан нь анхаарал татж байгаа юм. Орсын машин ер нь бас хэцүү шүү дээ. Явдал за хатуун шазуулж яах вэ тэр. Ер нь тэгэл энэ констор зүгээр хөл гарчин дээр баг ирмэлээ тулж байгаа л консо гიშгэн хоромсоо гიშгэн. Энд чинь солонгос машин чинь шаад шүү дээ. Тав тухайн хүний зарчим явах тав тухайг маш их анхаарсан. Ерөнхийдөө одоо Орос тэрэгч одоо хуучны Орос тэрэгч нэгт одоо сэлбэг хэрэгсэл ерөнхий ховорл байгаа шүү дээ. Одоо сүүлд гарч ирж байгаа лаада гэж тэдний тий Орос солонгос тэрэг бол одоо ерөнхийдөө хүн болгоны хэрэгцээ болчлоо шүү дээ. Энд чи одоо унаад явхад эвдрэл гэмтэл багтаа сэлбэг, илбэг, дэлбэг байдаг. Тэгээд дээрээс нь одоо энэ ч нөгөө стандартын зөв өрүүлтэй хүний тав тухайн гэсэн жорчих тээвэрт бол хүний тав тухайн гэсэн тийм л унаа байгаа шүү дээ. Одоо ер нь хүн тээвэрд бол дандаа солонгос тэргэл явж байгаа л да. Оросоос одоо Орос тэрг оруулж ирлээ гэх юм бол араас нь заавал сэлбэг сайтай байхгүй бол болохгүй шүү дээ. Одоо ер нь ингээ гараад Орос тэрэгний сэлбэг хай гэвэл газар байна уу ер нь энд? Ер нь ховор шүү дээ. Хаашд Орос тэрэг шигээс байгаа нь болохоч нөө Пурган Жаринс ч одоо бас ховордчлаа шүү дээ. Нэг хэдэн Пурганд орж ирж байгаа байх та тийм. Ер нь бол тендерт хараа хамгийн сайн материал буюу бага үнийн саналыг л шалгаруулж байгаа шүү дээ. Мэдээ дээр нь бараа бүтээгдэхүүний чанарын асуудал хэрэгтэй. Хамгийн ихэнд үзэхвэл одоо бичиг баримтын бүрдлийн асуудал байдаг. За тендерийн бичиг баримт бүрдэлт гэдэг бол нарийн асуудалтай. Энд оролцож байгаа компаниуд бүгд мэдж байгаа. 4. Нэг автобусны өртөг 180-аас 200 сая төгрөг байхаар урьдчилсан байдлаар тооцоосон байна. 2 тэрбум 280 сая төгрөгт 12 автобус авна гэсэн үг. Гэтэл 2 өөр улсад үйлдвэрлэсэн ижил төрлийн хаалгатай 2 сонголтоос бичиг баримтын асуудалтай аж ахуй нэгжийг сонгосон шалтгаанаа тендерийн үнэлгээний хорооныхон хямд үнэтэй байсан учраас гэж тайлбарлаж байгаа юм. Гэтэл 60 сая төгрөгийн өртөг бүхий автобусыг төрд 180 саяар борлуулж байгаа бодит нөхцөл байдал нь хямд үнэтэй зүйлийг хэд дахин нугалж төрж шахдаг олон тохиолдлын нэг нь гэж харагдахаар байна. Сонгон шалгаруулалтынх нь юуг бол бас анзаарч харсан. Энэ дээр бол газел гээд Оросын холбооны урсад үйлдвэрлэгдсэн 8 үний суудалтай тий суух ийм автон тээврийн хэрэгсэл одоо нийлүүлж байгаа аж ахуй нэгж бол бас шалгарсан байсан. Одоо яг бидний авсан мэдээлэлээр бол энэ тендер цуцлагдаад дахин одоо энэ зарлахаар болсон гэж байгаа. Одоо тухайн хэрэглэгч байгууллагаас нь өөрсдөө тавьсан шаардлагад нийцэхгүй ийм одоо тээврийн хэрэгслийг нийлүүлэх юм бол энэ угаасаа нөгөө хэрэглэгчдэд үйлчлэгээ үзүүлж чадахгүй ийм нөхцөл байдал шууд үүснэ. Тэгэхээр бол одоо нөгөө тендер зарлж байгаагийн утга бол энэ дээр шууд алдагдана гэсэн. Тендер үнэлгээний оролдоод тэгээ ингээд баг үнийн саналтай ч юм гээд тэгээд шалгаруулсан. Тендерийн тухай хуулийн дээр үзүүлэлт гэж байгаа. Одоо захиалагч талаас технологийн үзүүлэлтийг өгдөг байхгүй. За одоо хоёулаа автобусны тухай ярьж шít. Ийм багтаамжтай байна, төдөө үний суудалтай байна, ийм хаалгатай байна, ийм мотортой байна, ийм хороотой байна гэж заагаад өгч байгаа шүү. Хүчин чадал бүх чанар үзүүлэлтийн тендерийн материал дээр заагаад өгч байгаа учраас тийм л чанар үзүүлэлттэй машин ирнэ гэсэн. Автомашин, автобус ирнэ гэсэн. Тэгэхээр энэ дундаас хямд үнийн саналыг харна. Мэдээж чанар харгалзсан. Тэгэхдээ энэ илүү чанартай юм аа гэдэг одоо тендер үнийн дундаас давсан ч юм уу илүү өндөр үнэтэй авах байдал бол ер нь л одоо боломжгүй. Жишээ нь 8-9 тэрбумын үнэлгээтэй тендер дээр 23 компани ороод хамгийн үнэтэй шалгарсан тохиолдол байна. Тий, хамгийн үнэтэй шалгарсан тохиолдол байна. За, энэ тохиолдлууд жишээнүүдийг гэдэг нь барааны чанарыг хардаг. За, мөн одоо он тий. За, мөн одоо үйлдвэрлэсэн фирмийн асуудал байна. Гэх мэтлэнгийн маш олон одоо зүйлийг хардаг. Дан нэг үнийн хямд байх гэдэг тэр тендерийн хуулийн одоо хямдыг худалдаж авах гэдэг зүйл бол зүгээр ердөө нэг хэсэг нь байхгүй юу? Зөвхөн нэг хэсэг нь. За ингээд дараагийнх нь яах юм? Үйлчлэгээ сервис нь яах юм? Юу нь үнэтэй, юу нь үнэгүй. За нэг худалдаад авчвал бүх сервисийг үнэгүй хийгээд өгнө гэдэг үнэтэй юм байх юм бол тэрийн жишээ нь одоо авах ийм тохиолдлууд бол байна. Тэгэхээр энэ дээр бол харилцан одоо адилгүй шүү. Өөр байдгийн шүү. 2 тэрбум 280 сая төгрөгөөр худалдан авах 12 ширхэг автобусыг нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлэгч 3 компанид шилжүүлнэ. Орон нутгийн өмчтөрөө бүртгэж авсны дараа яаж ирхэн төлхөөгээ гараапаг тооцоог нь хийгээд
ингээд уулын явахаар төлөвлөсөн. Тэгээд эргэн төлөвлөгдөөд орж ирсэн мөнгөөр нь биднээс одоо ахаад үлдсэн парк шинжилтэн зарцуулаад ингээд Орхон аймгийнхаа нийтийн тээврийг аж ахуйн нэгжүүд дэмжлэг үзүүлэх зорилготойгоор ингэж хийж байгаа боловч эргэн төлөвлөгдөөд ингээд бүх автобуснуудыг 36 автобусыг ингээд шинжилгээ сайхан болгочээл гэдэг ийм л бодлоготой яваа. Гайгүй дэжгүй боломж. Гайгүй л идэг шүү дээ зүгээр л. Гайгүй юмуд байж л идэв. Янз янз л байгаа. Гайгүй шүү дээ цаг магтай. 2019 онд тендерийн хуульд өөрчлөлт оруулснаар тендерийн маргаан буурсан гэж сангийн яам мэдэгдэж байна. Нийт зарласан тендерийн 3 орчим хувьтай дүүх тооны гомдол сангийн яамд ирдэг болсон гэж мэдэгдэж байгаа ч энэ мэт хардалт төрүүлэх үз тендер байсаар байгаа нь жижиг аж ахуйн нэгжүүдэд шудраг бус тогтолцоо болж байгааг үүгээр жишээл үзүүлж байна. Улс төрийн нөлөөтэй, танил талтай, томоохон компаниудад боломж нээлттэй байдаг ч бор зүрхээрээ явдаг аж ахуйн нэгжүүдэд ийм бэрхшээл түгээмэл тохиолдож байгааг хардах эрхийнхээ хүрээнд хүргэж байна. 3 харилцаа адилгүй оролцогч байлаа гэдэг нэгэн давуу байдал болохоор ийм шалгуур зарладаг юм ялангуяа орон нутгад их байд юм байна л да. Яг гоо тиймэрхүү асуудлууд ер нь зүгээр имерсээр сонсогддог. Гэтэ энийг ерөөсөө байлгахгүй үднээс татвар урамж бүх одоо тэр нөгөө хэрвээ татвараад өссөн бол тэр шууд татврын одоо албаны цахим системээс шууд харагддаг тий. Ажилтан албан хаагч нь хийчихнэ байд мэргэжлийн ажилтай холбогч байгаа юм уу гэдэг ингээд бүгдийг хил тод болох ажлууд хийгдэж байгаа юм. Мэдээж одоо хүний хүчин зүйлээс шалтгаалсан тухайн одоо ажил хариуцж байгаа хүмүүсээс ихээхэн шалтгаалдаг зүйлүүд. Нэг зүйл бий. Тендерийн одоо орон нутагч гэдэг юм уу тендерийг сонгон шалруулахдаа одоо нөгөө тавьдаг нөхцөл шаардлагыг өөрөө ч яриад байгаа. Тэрийг одоо бас бодлуулдаг ямар нэгэн байдлаар өөрсдийн үзмжээр тохируулдаг юм асуудлууд урд өмнө гарч ирсэн. Энэ асуудлуудыг шийдвэрлэхийн тулд ерөөсөө бүх зүйлийг цахимжуулъя гэдэг. Хөв хүний одоо янзын оролцооны хариуцлагагүй байдал үүсхийг үгүйсэхгүй учраас тэр бүх талаар нэг хяналт ерөөсөө хяналт байхгүй. Гүйцэтгэл хяналт хоёр. Тэр хяналтгүй юм бол дандаа задгаа явуулдаг, эзэнгүүддэг тий. Хувийн ч авсгалын ч. 2021 онд манай яам бол нийт 870 гомдол. Гэхдээ нийт тендер шалгаруулалтын тооноос 3% гэж байгаа шүү. 22,334 тендер шалгаруулалтын Монгол Улсын хэмжээнд зохион байгуулсан байна. 22,334 тендер шалгаруулалт. За үүнээс одоо 8870 тендер буюу тийм энэ 3% гэж байна. За. Энэ он гарсаар 13,697 тендер зарлаад байна. Оны эхний улирлын байдлаар 274 тендерийн гомдол сангийн яамд хүрэгдэжээ. Энэ тоогоор тендерийн үнэлгээний хорооныхон шалгаруулалтаа шударга явуулж байна уу гэсэн хардалт үүсэж байгаа тул өнөөдрийн дугаарыг бэлтгэлээ. Танд хүрэлээ. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа.